Надаас хүн байсан юм уу чиний амьдрал танихгүй дурт тоглохдоо ярьсан юм уу? Урт өдөр байна тийм ээ, цагийн зүү зүрмэглэх чимээ, ганцаардсан айдсаасаа имэн гүнгэлсэн байх би иймдээ. Шархалсан сэтгэлийг хонгор чи борооны ус шиг норгохгүй хатсан уруул байж боломгүй, өөрөө нуугаад чаж боломгүй. Чи надад ойртох тусам чай хол зай надад туслаж байна. Чи надаас холдох тутамдаа миний нахиа бүрийг таслаж байна. Харамгүй, харамгүй, харамгүй. Галзуурлаа ширтээд баалзуур дээр юм тэглээд балруулдах дурсамжаа баран цуугаад барж чадаан. Энэ бүхэн дуусах юм бол, төгсөх юм бол түүх болоод үлдэх ёстой бол ирээдүйг таамааргүй. Дахиж нарны гүүрээр ганцаараа алхахгүй байх, хүүхдийн 100-аас би худалдаж аваад гэлтрэхгүй байх, бүсэдээ отхон дээр зогсоод хүнтэй тамхилахгүй байх, харилцууран дээрх дуудлага болгон тагчиг болох байх, унтаж чадахгүй үүрэн 4 цагийг хүргэхгүй байх, усаа гарал 8-нд дахиж амтлахгүй байх, хөгжим сонсоод үсэрч цовхрохгүй байх, дахиж уулзах гэж хичээж илүү цаг товлохгүй байх, ингэж дурлаад ч ирээдүйд дахиж сохрохгүй байх, чамаас өөрийг оллооч дахиж догдлохгүй байх, гашуун чамдтай юм амттай байна, би худлаа яриа жаргалтай байна, жаргалтай байна. Дахиж догдлохгүй байх, дахиж сохрохгүй байх, дахиж хайр дурлалд би хэзээ ч унаж ховдоглохгүй байх. Үхлийн хор байсан ч чинийхээ амнаас сумаар. No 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 үнэн. Сэтгэлээ зориулж чамд шүлэг бичлээ. No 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 no. Айдас өргөн бодол хаалганы цаанаас ирээд буцдаг бороо над дээр орооч. Хэнд ч хэрэггүй хаягдсан бодлыг минь нуугаа. Буруугаа би сайн мэднэ, буруугаа би сайн мэднэ. Хэзээ ханан яг хэзээ юм бэ? Хэзээ ханан яг хэзээ юм бэ?.